Хүчтэй бай. Битгий Facebook ор, битгий Instagram ор. Өөртэйгөө нүүр тул ажил. Та нар миний цүнхийг хэдэн төгрөгийн үнэтэйг мэдэх үү, хүүхдүүд ээ? Эгч нь агуу хүн байна уу? Хүй, агуу шүү. Ийшээ очиж би сагс тоглолоо, ийшээ очиж дууллаа, ийшээ очиж улс төр хийлээ. Амьдралын үнэ цэн өнөөдрийн маань хэлэлцүүлэг форум маань амжилттай зохион байгуулагдсан гэж бодож байна. Эрхэм нөхдийн амрыг ирээ. Хөрөнгийн зах зээл гэж байна. Энэ mindset ээ бүгдээрээ өөрчил. Та нар миний цүнхийг хэдэн төгрөгийн үнэтэйг мэдэх үү, хүүхдүүд ээ? Их сургуульд сурах ямар шаардлага болчихлоо шүү. Хүчтэй бай. Битгий Facebook ор, битгий Instagram ор. Өөртэйгөө нүүр тул ажил. Одооноос мөнгө ол. Ээж аавыгаа тэжээ. Интернетээр мөнгө олох аргыг судал. Ламба унаж үзэлтэй. Порше унаж үзэлтэй. Бүх брендийг өмсөлтөө. Өөр өөрийгөө дотор сэтгэл рүү өнгөө. Одоо цэцэрлэгээсээ гарцгаа. Тэгээд л ерөнхийдөө амьдрал easy. 5-тай ч ялгаагүй, 50-тай ч ялгаагүй. 50 нас хүрчээд ухаан суугаагүй хүмүүс Монгол зөндөө байдаг байхгүй. Би бол та нарын насныхны онцлогийг маш сайн мэднэ. 5 наснаас хойшоо бол ерөнхийдөө шааригдчих. 6, 7. Эгч нь 5 настайдаа орос англи хэлтэй байлаа шүү. Аль үжээ сургуульд орсон байлаа шүү дээ. Түрүүлж алхаад. Ийшээ очиж би сагс тоглолоо, ийшээ очиж дууллаа, ийшээ очиж улс төр хийлээ. Эгч нь өөрөө доктор, профессор, хүний их эмч, бариач, засалч, спортын мастер, жоох бичигтэй, дипломтой, мандаачтай. Азийн аварга. Азийн аварга, универсал болчихсон хүн байхгүй юу? Эгч нь агуу хүн байна уу? Хүй, агуу шүү. Эгч нь 40 босдоо. Бос. Аа, зөв. Юм тийм инээдтэй юм жаалаа. Манай Монгол улс биш үү? Газар зүйн байрлалаараа Орос Хятад хоёрын голд далайд гарцгүй байгаа байхгүй. Энэ өөрөө юу гэсэн үг вэ? Стратегийн хувьд маш боломжгүй газар зүүн байрлалтай. Энэ тэнд тааралдах юм бол цэнхэр пиджактай эгч энэ эгчийг сонгоё гээл ерөөсөө уйлаад авах хэрэгтэй. Ааваа сонголтоо дугуйлалдаа гээл ойлгосноо? Өнөөдрийн миний ярьсан амьдралын үнэ цэн лекц та бүхний оюуны чагтганд байгаа тортгийг цэлмтэл өөрчилсөн байхаа гэж бодож байна. Та бүхнийг дэлхийн тэрбумтан болоосоо гэж би ерөөе. Өөрийн сэтгэлийн зүгээс бяцхан бэлгийг та бүхэнд өгөх гэсэн юм. За, ээж аавдаа хэлээрэй за яа миний дөө. 25 гишүүн гэдэг ээж аавдаа хэлээрэй, ойлгосноо? Хүүхдүүдээ зеро брендийн бэлэг шүү за юу. Их хурлын баяраар бут аваарай хүүхдүүдээ, ойлгосноо? За, ямар ч тач эцэг эхчүүддээ анхааруулж хэлэхэд та бүхэн одоо хүүхдийн баяр болох гэж байна, их хурлын баяр болох гэж байна. Яалтчгүй хүүхдүүд маань амттанд дуртай тий. Тэгэхдээ тэглээгээд өнгө оруулагч бодистой тийм ээ, сахартай, маш их химийн найрлагатай. Тэгээ бүр юм хугацаа уртасгагч бодисууд орсон ийм чихэр печень энэ тэндхийн юмнуудыг аваачиж хүүхдүүдэд битгий хордуулаарай. Тэгээд энэ зеро брендийн маш гоё нэмэлт сахаргүй ийм гоё эко бүтээгдэхүүнүүдийг та бүхэнд санал болгож байна. Гоё ориг чанартай юмнууд хүүхдүүдэд хэрэглүүлээрэй. Амьдралын үнэ цэн өнөөдрийн маань хэлэлцүүлэг форум маань амжилттай зохион байгуулагдсан гэж бодож байна. Энэхүү форумыг маань ивээн тэтгэсэн Zero брендийн хамт олон байлаа. Энэний ард бүр ийм жаргалтай ая мая дэвсэн шүү заа юу. Эхийн бүүвэтэй хорвоо морвоо, хайрын бүүвэтэй хорвоо морвоо гэж тэр ч таныгаа гэж байгаа зүгээр. Инх явж мөнх жаргаарай. Эгч нь чамайг одоо том болоод бас тийм ээ улс төр хэрвээ сонирхох юм бол ивээлдээ авнаа. 1 2 3 и Zero! За, баярлалаа. Zero-гийн агч нараас нь бэлэглэж байгаа шүү заа юу.